Zaten сэтгэг зүүх хэрэгслүүрээр ажиллая. Тэхийн тулд энэ хэрэггүй гэж үтсэн сэтгэ хогийн сав руу явуулна гэсэн үг болж байна. Яг одоо энэ сэтгэгийг явуулахын тулд дотгошоо нороод зохицуулагчийн хэрэгслийн сэтгэгийг зөөх командыг сонгоод окей. За одоо ингэж хөгийн доороо trash буюу хогийн сав нэг сонгоод энийг болж өгвөл ийм юу үлдээхгүй байх хэрэгтэй. Ягаад гэхээр энийг үлдээчихээр тэр сэдв тийшээ явсан гэдэг тийм мэдээлэл үлдчихдэг. Тэр болохоор тэр мэдээлэл нэг төдийлэн эрг болоод байдгүй юм. Тэр формыг таглаад улан байлаар юу харагдуулаад байдаг болохоор цамбрааг харагдуулаад байдаг болохоор энийг ингээд авчих чийт. Ингээд team командыг сонгоод team-ийг сонгоод шинэ форм руу бот. Гэхдээ энэ хогийн сав буюу trash буюу энэ хэсэгтэр өгөөс идэвч очсон байх чихтэй. Одоо ингээд эргүүлээд татлынхаа өрөө рүү яваад орохоор өгөөс идэвч байхгүй. Ингээд зөөгдсөн сүүдэр сэдүүлдэгөө. Ингээд юу яах зөөх команд амжилттай боллоо.